чичитаахман сайн байцхан уу? Монгол үндэсний алдарт уртын дуучин Буяндэлгэр гоягийн насан хутгий даатхан 73 насны баяр найрыг өсгөж хөө хотод хүрээ татан буусан энэ сайхан уулзалт гаргийн болсон урлагийн харуудан болсон доо бид их баяртай байна. Зангэд Буяндэлгэр огшигаа тайсан дуурыг Пиэн өдөрө, арсан барааны ширхэг шиг олон газраас хүрд ирсэн та бүхэнд амар амгалан аяртаж дахин нэг удаа ёслый. Манай нутгаас, Хөлөмбөр нутгаас ирсэн одоо хамгийн өндөр настай, төлөөлөх чанартай, чанхар ахыг одоо эхэлж танилцуулъя. Манай ах бол одоо чанхар ах бол одоо бидэн харвагаас гадаа харж үзэж исэн төрөл садан аймагуусаараа бүр сайхан явуулчдаг энэ нэг манай нутгийн төлөөлөх чанартай нэг настай аха 80 хүрчгээд одоо том арны газраас одоо энэ үйлсийн юм яа нөө сайн сайхан үйлсийн сонсоод одоо ирэхээр зарга шуудаж ийгэ гарч ирдээ хүүхдээ даваалаа ганцаараа ирж чадхгүй настай юм чинь хүүхнээ даваалаа ирсэн За. Утаа орсон цагаан мөнгө. За. Цагаан хэдэний дэж. Ийм юм шүү дээ. За за. Ойлгоно ойлгоно да. Чи өөрөөр жоо тэмцүүлж. За манай Монголын ясаараа Буяндэлгэр Хинкан 73-ны насанд нутгаас нь өргөн хийж Монгол төрөлгө өргөж явуулъя. Игээд би бүлэг барьлаа. Нутгийн өгс таны 73 насны жил олох баярыг гөлгөлөх чимээг сонсоод бид их баярлаа. Манай өгч бол даян дэлхийд нэр алдарсан бараг дуучин баргын эмэгтэйсүүдийн нэр төлөөлөгч. Соёл урлагийн содон дутгалтан үе олон сурагчдыг хүмүүжүүлсэн алдарт багш үлээ. Өгчийн уулын нэгтийн нэгчээс жил орсон баярыг өвдөж их хийх явдлыг бид дэмжиж байна. Бас баяр хүргэж байгаагаа илтгэе. Манай нутгийн баян уулын морь, баян бүрдийн үрэл энийг бол манай нутгийн яруу найрагч Мөө Цөвлмаагаа танд нутгийн шараагаа амсагдаа гэд надаар явуулсан юм аа. Баярлалаа. Өнми ахна Балдан гэд нэг хүн байсан баг гэж. Ван хамны баг гэж хүн байсан юм аа. Тэгээд одоо надад яахан байдгийг хойд хорхиэд бодом бүгдөр надад их сайн. Тэр үстэй Буяндэлгэр огшин ямар дуу сонсч яваа. Аа мэднэ. Одоо сонсчихсон яах вэ? Яаж дуу хийв яах вэ? Яах вэ? Тэр дуугаа одоо нэг аялчихгүй тэр үстэй хүн яаж шиг дуу хийсэн юм бэ? Намайггүй. Намайггүй. Одоо мөрх байна. Алтня төрөтэ Dog, eh, and that's not a good one. That's not a good one. That's not a good one. That's not Oh,
Тийм багаас нь бүрийг ойлгосон бүр мэдэн тийм. Буяндэлгэр багш яг тань тийм. Хар багаас бол хамт зүхтэй байсан бид үү. Туйлын ядар, туйлын доорон үзүүлсэн. Дүү юу байв? Би шотоороо юу шүтүү хаяа ядуусан хүй юм аа. Эгэ дата 73-ны наа ерх энэ олон зөвхөн. Өв хамт нүмийн хайр, нүмийн хэсэг. Энд бол одоо хүний зөвхөн болж хүний одоо дөөд хэмжээнд хүрж явлааг өсөв. Тэр үед одоо энэ дэлгэр огчс их сайн дуулчин хүн байсан тийм багаас их дуун дахи авьяастай байлаа. Би одоо авьяастай. Окей, баян дэлгэр огчи. Ийм охин басаасаа бол дүү өхийгээс хийгээ дагуулаа, дуудуулаа, нэг амьдэр төвсөн хүн шүү дээ. Хар 8 хошуунай гүл хөх бол алдарт дуучин Буяндэлгэрийн аав ээжийнхэн төрсөн нутаг юм аа. Буяндэлгэрийн аав ээж дүр хөхөд тогтсонгүй болохоор 1930 онд Банчин богд Баргийн Ганжуур хийдэд морилн саатах сургаар богдод мөргөж өрийн хутаг олох гэж алсын аян хөөж Баргийн тал нутагт очисон ийм учиртай гинэ. Тэгээд 1934 оны Лаасрын битүүнд одоогийн Хөлнбөр хотын шинэ бараг 100 хөшүүний өвөр бүлэгч Наран зүг ундар зурсан булгийн хөвөндөх жижигхэн бор гэрийн эжин Намжил Сэрэн хоёрын алган дээр өрн болно заяач. Аав ээж нь охиныгоо өгөөдөн хайрлж охиныг нь буян зяа дэлгэрж явах болтугай гэж буян дэлгэр гэдэг сайхан нэр хайрлсан гэнэ. Буян дэлгэрийн аав ээжид үр хөөхөд тогтдгүй болохоор аюулаас зайлуулж байх санаатай түүнийг төрмөгч өөр айлд өргөж өгчээ. Тэр айл нь үрчлэн авч хоёр ой хүргээд охины чинхэл газар шаруудсан. Одоо хамаагүй. Гагц муу охиныг чинь бид эргүүлж өгнө гэд төрсэн аав ээж нь уучааж өгсөн гэдэг. Яг л тэр жил нь хөөрхи ээж нь өвчнөрөөдвөлж аав нь дэндүү зовж шаналснаас болж хараагаан алдсан байжээ. Буян дэлгэрийн аав нь нутаг усандаа алдаршсан хуурчин хүн байснаар аав ээжийн хан урлагч авьяасыг авч төрсөн алтан хонх шиг цээлхэн хоолойтой бичхэн охины гондагуулан амьдрахын эрхэнд айл зоон дамжин ая дуугаан өргөж хоног төхөөж байжээ. Ингэж явах данл сонссон бүхэн сонин болгон ярддаг хомрж ирсэн өлөн цонын сөрөгт уяртал дуулж байгаад амьд өнгөрсөн домг шиг үлгэр үүслэ гэдэг. Барчит гэж ядруу хүнд эллэх байдаг гэхчээр буян дэлгэрийг арай арга хүрээгүй байхад нь уул шиг дүшгэн болж ирсэн аав нь нас барж буян дэлгэр хүний газар хөндлөн нутагт ганцаар очирчээ. Аав ээжийн нутгаас нь холдож элгэн саднаас нь гагцсан түүнийг айл сайхалтын сайхан сэтгэлд хүмүүс өргөд өтгөж явсны сайнаар эрүүл мэнд үсэн байж сүүлээр нь ардын дуучин дахвайгаас дуусурч нэмч ая дуутай Хобзия амь насны хөв барилгатай болсон гэдэг. 1947 онд Өвөр Монголын Өрдөн Зас Хорон байгуулагдаж дайнд ажингүй энг 50 цаг хүрч ирснээр буян дэлгэр улам сайхан дуулах болж олондоо шагшигдсан малчин дуучин болсон байна. Тэр дуулах дуртай гэхдээ айдуу түнд Хобзияны алтан золоо болно гэж юр бодж өнгөрсөнгүй байжээ. Манай Хөлнбөр аймаг Хөдөө малч хооронд бол одоо Ганжуур наадам гэж их хэдэн зуун жилээс алдаршид ирсэн их өргөн хөвчөний нэг жилд нэг л удаа хийдэг энэ наадам байсан юм аа. Игээд одоо 52 оны аймгийн наадам дээр одоо ардын дотроос одоо ардын орон сайхан чуудыг доллоолох орд олох хөнгөмдүүлэх үед бол одоо надыг сонгож оруулсан. Тэгээд одоо би тэр наадам дээр Нарийнхан халиун, өхөрт хөйтэн, энэ хоёр доогид болсон, үзэгшэд алан томон, дээр дараас ирсэн болсод надад их халуунаар хүрэлсэн. Би тэ дуулж бараад одоо буугаад ирсэн чинь одоо намайг нэг л олон хатар амбоочод надад бүслээд авсан. Тэгээд нэг хэсэг нь бол хэлж байна. Бид Улаан хотод байдгаа Өвөр Монголын зүүн орон сайхны гэж юм. Нэг хэсэг нь хэлж байна. Бид Хөх хотод байдгаа Өвөр Монголын баруун орон сайхны. Айлынч бүр надыг аавна гэнэ.
чи хаа байх юм? Юу хийж явах юм? Ямар сайхан дуулдгийг хэн чамд зааж өгс юм? Манай орон сайханд очиг нэ. За би бас их дуртай юм аа. А тэгээ гэж юм. Тэгээ надаа зүүн орон сайханд очивол бас нутаг судардан ойрх юм уу гэдээ бас бодож байна. Тэр үед ха баруун орон сайханд очивол бас боожин дайраад явдаг гэнэ. Бас буяа мэдгүй боожин дих дуртай юм яа. Буяа мэдгүй боожин дуртай гэнэ яа. Эн боожингийн уртаж энэ баранд насчгээд боожингийн усчгээд хараад ирээл гэж бодож гарсан юм аа гарсан ч 53. Тэр надаа өдөө болтер харж дийдэв. Адласаа болтер харж дийдэв. Тэр үед тантай хамт ажиллаж исэн хүмүүс хурж ирлээ гэсэн. Одоо энэ дэр хаагуура сууж юм анаа энэ өжигчдийн танд. Ана а өдөгшөд доктор сууж байгаа Буяндалгер багш болвол одоо би 53 онд ажилдаахад манай Өвөр Монголын орон сайхны булхмын дараа байсан. Өвөр Монголын орон сайхны нэг дугаар булхмын дараа бол Улаанхүү Настны хүү Бөхөө байсан. Дөд дарга нь бол одоо Буяндалгер багш байсан. Суулд намайг соёлын хөсгөлийн хайтай орлогийн сургуульд очиж багшлахад бол Буяндалгер дараа орлогийн сургуулийн нэг дугаар дараа байсан. Харуул тал ерөө дооган хэнгэнэж сагсар тэнгэр өл бол хатгаа ан ясна санбу тэвд үр чадвараан байгуулсан оюнгайн сайхан гөгөн совод минь агу ихө амжид гаргах явагдсан чинь лох чинь Тин сэтгэлээсэн баярлалаа. Одоо танаан орт насэл удаан жаргадгүй хүмүүс ирээч үеий. Бид бол удаан жил бол хамт ажиллах хэрэгтэй да. 52 ам гэж сая Буяндалгер хэлсэн биш үү? Би бол Буян тэр Буяндалгертэй нэг жил шилийн голоос энд ирсэн мөн. Буяндалгер бол дуучин хүн. Би бол хөгдмийн хавцрагч хүн. Инженер бол би ингэж хэл болно. Бид бол удаан жил ижил дасан мөр